Яагаад одоо тухайн банк руу халтгаар болсон юм мөнгө хэрэг болсон юм уу те? Тийм. Энэ хэрэгийг бол үйлдсэн юм байна тийм үү? Тийм ээ. Юунд зориулах гэдэг мөнгө хэрэг болсон юм? Хэлмээргүй байна. Хэлмээргүй байна. Чи одоо гимшиж байна уу? Гимшиж байна. Одоо энэ хамт хэрэг хийсэн хүүхдтэйг ямар холбоотой? Нэг анги хүүхдүүд юм уу та нар? Үгүй үгүй. Сонирхол нэгтэн найз од. Юу сонирхдгийг та нар? Аа хэлэхгүй юм аа. Хэлэхгүй юм аа. Тэгэд тухайн үедээ хэрэг хийж явахдаа айх баригдах болов уу гэж имэжсэн зүйл байгаа юу? Бага. Мөнгөний одоо өөр их усүр ажил хийх ч юм уу хайж утсан. Насанд хүрээг учраас ажил олдохгүй байхгүй. Тэгээ 18-аас дээш гэж цагаад байгаа байхгүй. Хэдэн настай? 17. Мөнгийг ямар зорилготой авсан юм бэ? Мөнгийг ямар зорилгоор авсан юм? Шуу найз дээр туслах гал гэсэн л дээ. Найзд нь ямар мөнгөний хэрэг гарсан? Тэг хэлмэр. Хэлмэргүй л та. Өөрө татгдсан гэж ойлгож болов. Бас тэр бас хэлмэргүй. Одоо ямар нэгэн байдлаар бол цагдаагийнхан саатуулагдаад шалгагдчихвэ. Одоо буруу юм хийчихэж гэдэг юм уу? Тим гимсэн зүйл байна. Үеийнхэндээ юу гэж хэлмээр байна? Одоо л гимсчихэж байна л та. Би хутхгүй дүүл тэр дайжл хийсэн л та. Зэрсэг тоглоом буудаг гэжсэн нэг тэр хаанаас яаж авсан? Тэрийг санд плац авсан. Тэр сэтгэлээр нь яаж төрсөн? Кино мөн үзсэн үү? Тэр талаар ярих байх. Байцаалт өгж явах явцж байна. Одоо өөрийн тань одоо эрэх зурчгдж байна гэдэг юм уу? Тийм гомтл байна уу? Баггүй. Өмүүлэгчтэйгөө асар хамгаалагчтайгаа байцаагдж байгаа тийм. Хин одоо чиний асар хамгаалагч юу хин ирсэн байгаа вэ? Асар хамгаалагч юу л өө. Ээж ирсэн байна. Танахаас ээж ирсэн байна. Тэгээ ээжүүдийн ийм газар дуудаад хоёр юу гэмшиж гэнэ үү? Гэмшиж гэнэ. За манай Баянсүр төргийн 14 дөрөөр шиний захын нэг давхрт байрлах банкнд масктай хоёр итгээд орж буу тулган мөнгө хэрэгж мэхэд гараа цухтаасан гэмтрэг гарсан байгаа. Үүний үндсэн дээр Баянсүр төргийн цагдаагийн нэгдүгээр хилцэн би бүрэлдэхүүн ажиллаж уг сэжигтэй этүүдийг 90 сурдад төрөн журга илрүүлэн ажиллаж байна. Одоогоор болохоор юу хэргийн явц ажиллагаандаа явагдаж байгаа. Байцаалтын ажиллагаандаар болохоор хүндрэлтэй асуудал бол байна. Мөн энэ дээр насан туршигийн хүн гэдгээр эднэр уг этгээдүүдийг 3 хүн байцах хэвээр. Нэг нь өмгөөлөгч, нэг нь асран амлагч, нэг нь сургууль мөрөгч гэсэн усууд байх хэвээр. Энэ усуудыг яг бүрэлдсэн дээр нь одоо байцаалтын юу мэдүүлэг авах ажиллагаа эхлэх нь. Мөн хэлэхэд бас үр хүүхдүүд нь оройн цаг болох нь өдрийн гişээлээс тарсан цагаар юу хийж байна? Ялангуяа Facebook сайт орчмуудаар хүүхчин хэрхэн энэ дээр өөрийн мэдээлэл авч байгаа тал дээр нэгцэгчүүд анхаарлаа хандуулж